За сами цана та бүхэн дээр нэг юм би хөрвөө. За энэ удаад би та бүхэн дээр нэгэн одоо чухал дөрвөн хүнийг урьж оролцуулсан байна. За тэр хүмүүс маань бол герман хэл, англи хэл, тухайн хэлний багш нар байгаа. За тэгэхээр ингээд хэлүүлээ. Багш нартайгаа танилцъя. За хамгийн эхлээд миний хэлэгцэн дээр Мөнх Наран багш маань хандж байна. Хэмээ цано энэ өдрийн мэндийг, оройн мэндийг хүргэе. Би холбооны бүгд найрамдах герман улсад амьдардаг. За Монгол улсын их сургуулийн герман хэлний багш орчуулагч мэргэжлэр төгссөн. Тэгээ өнгөрсөн жилээс эхлээд герман хэлний онлайнаар буюу захим хэлбэрээр A1-с B2 түвшинд байж байгаа багш байна. За баярлалаа. За Уянгаа багш маань. За бүгдээрээ сайн байцгаана уу? За би болохоор Монголд Улаанбаатар их сургуулийг англи хэлний багш мэргэжлэр 2013 онд төгссөн. Тэгээд мөнгө хэл шинжлэлийн англи хэл, монгол хэл шинжлэлийн магистраар магистрийн зэргийг хамгаалсан. За тэгээд 2013 оноос хойш ер нь 7 жилийн туршид багшлж байгаа. Ерөнхийдөө ихэвчлэн дунд сургуулийн сурагчдад багшлдаг. Тэгээд хуваарь бол насан туршидтай багшлсан туршлага бас байгаа. За баярлалаа. За Нараа багш маань хэн байсан уу? Намайг Нараа гэдэг. За би 2015 онд хөдөө аж ахуйн сургуулийг бизнес эдийнсийн ангид төгсөөд 2018 он Токиогийн хөдөө аж ахуйн технологийн сургууль яг байгаль орчин нийгмийн ухааны чиглэлээр судлаач байд нь хийгээд одоо төгсөөд Монголд ирээд одоогоор Эрдэнэ тавтад ингээ Япон хэлний сургуульд ажиллаулдаг. Тэгээд ер нь бол Япон руу ажиллах учир гарч байгаа хүмүүс зориулсан Япон хэлний сургагч багш хийж байгаа. За давхар 10 минут стадигээ сургалтын онлайн сургалтыг ажиллуулж байна. За би 2010 намайг Тэвүүлэн гэдэг. Би 2016 онд Монгол Улсын их сургуулийн олон улсын эдийн засгийн гэсэн харилцаа гэсэн мэрэгчлэр төгсөөд 2016 оноос төгснөөсөө хойш англи хэл ингээд зааж ирсэн байна. Тэгээд сүүлийн 1 жилээс хойш болохоор хуваарь онлайнаар англиний сургалт ингээд явуулж байна. За баярлалаа. Хайд маань бол нэгэн залуу багш. Багшны ажил бол угаасаа айгүй хэцүү байдаг юм биш үү? Энэ одоо их хүнд заагаад маш их энерги ярьж өөрөө ярина, юмыг тайлбарлана. Тэснийхээ дээрээс ахад мотивацион өгч хүмүүсийг их сургадаг харагдсан. Одоо өөрсдийнхөө онлайн сувгуудаар бас өөрсдийнхөө энэ курсуудыг хүмүүсээс сонсоход. Тэгэхээр та бүхэн маань яаж одоо энэ хүмүүст өвлмөр өгнө? Эхэлж хэл сурж байгаа хүмүүстээ. За тэгээд энэ аргаас хуваалцахгүй юу гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө яг угаасаа ингэж суралт болгонд ингээд сурахгүй ч юм уу эсвэл сурах хүсэлгүй эсвэл бусдынхаа зүгээр дагаж намирч орж ирээд ингээд сууц хөвгтөд агиух байдаг. Тэгээд тэдэрт яг хилдэг юм нь юу вэ гэх юм бол би өөр ингэсэн юм 30 хоногийн чаленжтэй байхгүй. Тэгээд тэр 30 хоногийн чаленжийг хийсэн тэгэл та нарт ингээд үр дүн гарнаа. Хэрвээ трийг хийхгүй бол та нар зүгээр хичээлдээ суугаад хичээлээ үзээд яваад та нар англи бол сайжрах нь ойлгомжтой. Тэгэхээр энэ өдрө болгоо ингээд унших, бичих, ярих, сонсох гэсэн энэ дөрвөн зүйлийг бол хийж явах ёстой. Тэгээд яг хичээл дээр үтсэн юм бол хэрэгжүүлээд явж ич угаасаа сурна. Тэгээд яг би болохоор яг дөнгөж анх эхэлж байгаа хүмүүс ерөөсөө заадаггүй. Яг нөгөө нэг elementary, pre-intermediate, intermediate гэсэн гурван түвшний хүмүүс заадаг байхгүй. Тэгээд тэгж яхад ерөнхийдөө бол яг хүмүүс нөгөө нэг responsibility, accountability гэдэг зүйлийг айгүй хэрэгтэй санагддаг. Яг багш хүний хувьд яг хүүхдүүд өөртөө чинь яаж accountable байна гэдэг утгаараа. Тэгээ тэр нь болохоор одоо яаж одоо онлайнаар зааж явахтаа ингээ гэрийн даалгавар шалгах вэ гэдэг шиг яаж ингээ онлайнаар зааж явахтаа ингээ хийж байгаа гэдэг нь баталж өгөх вэ гэсэн тэр зүйл нэг зүйлийг ингээ олох хэрэгтэй. Дээрээс нь тэр хүүхдүүд ингээ өөрсдөө хийн гэсэн тэр одоо сонголтыг өөртөө ингээ гаргаж ирж яахгүй бол зүгээр ингээ орж ирэнгүүт нь за даалгавар чинь энэ шүү хийгээрэй гэдэг ингээ орхих юм бол угаасаа хийх магадлал нь бол маш бага. Тэгэнгүүт уус ингээд маш олон удаа онлайн сургалт явуулж байгаа учраас тэнчнээс гарч исэн үр дүнгийн ингээд нүдэн дээр нийл болгоод өөрөөс нь ингээд амын аваа тий. За ингээд та нар энэ сургалтанд орж иж байгаа учраас энэ зүйлийг бол хийж ийж та нар ингээд тий энэ мөнгө төлсөн тэрний чинь үр дүн чинь гарч ирэн шүү. Тэгэхээр одоо өөрөөс нь ингээд амын аваач одоо тэр яг 30 хоногийн чаленж дээр болохоор зүгээр л 5 юм байдаг аахгүй. Тэгээд тэр 5 зүйлийг л өдөр болгон хийн л гэсэн үг л тий. Тэгэл ер нь бол яг мотивац гэдэг тэгэнгүүт яг тэрний хадвал сургалтынхаа туршид болохоор тэрний хадлаар айгүй их ярьж дөрддөг. Жишээ хэм бол 30 оны турш тууштай байх бол айгүй хэцүү. Гэхдээ та нар тууштай байх үедээ болохоор яг иймэрхүү асуудлууд тулгарч байгаа. Одоо эдрийг ингэж даваараа, ингэрэ тэгэрэ гээд зүгээр ингээд хичээлээ орхих хажуугаар жоохон чиглүүлөх маягтайгаар тэгэж явдаг гэх юм да. Эхэл сурж байгаа, эхэлж байгаа залуучуудтай та нэг өөрхөө бодож байгааг. За одоо ингэрэ хүмүүсээ гээд миний нэвтрүүлэх зориулалт хэлээд өгөхгүй юу? Миний сувгийг үзэж байгаа хүмүүс. За дөнгөж эхэлж байгаа хүмүүст дөнгөж эхэлж байгаа хүмүүст үү те? Тий, дөнгөж А Б гэсээ эхэлж байгаа гэсэн үг. За
АБ-с эхэлж байгаа хүмүүс зөвлөх яг нэг юм байна. Тэр нь за хоёр их гэх юм да. Тэр нь болохоор та нарт угаасаа багш хэрэгтэй, ойлгомжтой. Гэхдээ багшаа зөв сонгорой. Сургалтын төвөөр нь битгий шүүм одоо ингэ за тэр сургалтын төв ийм байлээ гэж биш. Зүгээр сургалтын төвийнх нь багштай нь очиод уулзаарай. Яг өөртөө чинь таарах багш мөн үгүй. Дээрэс нь өөрийнхөө сурах арга барилыг эртгэн шиг олчих юм бол та нарт цаашдаа бидаа сурахад бол маш хэрэгтэй. Дээрэс нь бид сурах арга барилыг олчих юм бол багшаа одоо ингэ олоход айгүй амархан болдог. А жишээлхэн бол миний хичээлүүдийг бол үзэнгүүтээ ямар тэнэг заадаг багш вэ, ямар ядаргаатай ирд юм бэ гэл амар их шүүмжлүүд орж ирдэг байхгүй. Тэгээд тэд нар нэгсэндөө зүгээр л яг миний зааж байгаа арга барилд нь тохиромжгүй л байгаа гэсэн үг байхгүй. Тэрнээс биш, тэрийг бол нэг багш таалагдахгүй байлаа гэд англиэл сурч чадахгүй байх, эсвэл би сурах арга одоо ингэ сурах ерөөс юу ч хийж үзээгүй юм бэ, би сурах арга барил олохгүй байх гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм битгий яриараа. Тэгээд тууштай байх нь бол хамгийн чухал. Тэгээ тэр хоёр зүйлийг олцсон байгаад бол цаашдаа ингээд англи хэл сурах бол ер нь англи хэл ямар ч хэл сурахад бол бас арай хөнгөн болж эхлэх шүү гэж хэлмээр байна. Аа. Уянгаа багшийн хувьд болохоор уянгаа багшаас би нэг онцлж юм асууя. Бага насны хүүхдүүдэд заадаг бас агсан төршний одоо насан туршид заадаг гэж энэ тийм үү. Тэгэхээр заах арга зүй хувьд таны хувьд өөр байдгүй. Хүүхдэд одоо англи хэл заах арга зүй. За тэгээд агсан төршинд одоо насан туршид заах арга зүй гэж хоёр өөр юм байж тараа тийм үү? За би болохоор ерөнхийдөө баг яг ингээд ажилласан жилүүдийнхаа 80-аас 90% нь бол бага насны хүүхдүүдтэй яг ажилласан. Тэгээд бага насны хүүхдүүд насан туршид бол шал ондоо. За нэгдүгээр насан туршидтэд бол юу хамгийн чухал гэвэл тэр хүмүүс нөгөө нэг хилээ сураад хэрэглэх чухал учраас зорилгоо зөв тодорхойлцсон байх хэрэгтэй. Үнэхээр англи хэл ажилд нь ямар ч шаардлагагүй хүн сурахын сурна гэж зорилго тавих юм бол угаасаа мотивац цаанаасаа гарахгүй байхгүй юу. Тэгэхээр тухайн хүн одоо ажил амьдралынхаа карьерт ямар зорилго тавиа, тэрэнд нь хэл ямар байдлаар туслахын гэдэг нь аюул чухал учраас хэлээ сурч эхлэхээс өмнө гол нь тэр зорилгоо тодорхойлоод ямар хэл сурах вэ гэдэг чинь гараад ирнэ. Тэгээд цаанаасаа угаасаа мотивац өгөөд явна шүү дээ. Өөрөө бол тийм зорилготой учраас өөрөө чиглүүлээд явна гэсэн үг байхгүй юу. Бага насны сурагчдын үед болохоор сургууль ирээ сооцсон. Тэгээд цаанаасаа ингээд хөтөлбөрт нь ингээд орсон байгаа тийм. Одоо хувийн сургуулиуд аль хөтөлбөрт нь угаасаа үзэх хэвээр англи нэг үнд гэрэлсэн сургалттай гэх тийм учраас яг нэг нөгөө хүмүүс шиг одоо consciously том хүмүүс шиг consciously тийм цаанаасаа мотивац алдтай байхгүй. Тухайн зорилго энийг одоо чинь нэгдүгээр ангийн хүүхэд за би энийг сураад 12 жил сураад англи хэлтэй болоод тийм ажилтаа болоод гэж юу гэж бодохгүй шүү дээ тийм. Тийм учраас олон янзын activity буюу тэднийг хөгжилтэй байлгаад тэр хилэнд дуртай болох, хэл сурах тэр процесс дуртай болох гол хамгийн чухал. Тийм болохоор багшаас маш их энерги гарна. Тэгээ нэг хичээл дээр одоо нэг ойлголтыг нэг дүрмийг зааж байгаа бол тухайн дүрмээрээ хэдийн янзын тоглоом тоглуулна гэл тэгээ тухайн хүмүүдээ бас ямар төрлийн сурагч вэ гэдгийг тодорхойлно гэд ер нь ингээ нарийн ярих юм бол нөгөө сорон хүмүүжүүлэхийн югаар үднээс ярих юм бол айгүй олон хүчин зүйлээр нөлөөлдөг. Гэтэл гол нь хамгийн гол нь хүүхдүүд дуртай байх гэдэг. Хүүхдүүдийн тэр хүслийг нь, сурах хүслийг нь төрүүлэхийн тулд дуртай байх, эхлээд дуртай болох хэрэгтэй гэх юм уу. Тэгэхээр та хэдэн настай хүүхдээс эхэлж заадаг вэ? Ер нь хэдэн настай хүүхдүүдэд заадаг вэ? Хамгийн эхний одоо заах вэ? За өөрийнхөө туршлагаас болвол 6 наснаас дээш. За тэгээд юу бол орж болно? Цэцэрлэгийн нас. Тийм. Тэгэхээр за илүү туршлагатай гэх юм бол яг хэвчлэн 6 наснаас яг 1-р ангид ороод тэрнээс дээш гэхээр 12 хүртэл 11 хүртэл ч юм уу тийм. За тэгвэл эцэг эхчүүд маань сонсож байгаа бол эцэг эхчүүд болохоор хүүхдүүдэд хувийн курс руу явуучих өчөд миний хүүхдэд хэл сурах хэрэгтэй гэдэг нөгөө ямар ч зах арга зүйгүй багш руу явуучих өчөд тэгээд буруу эхэлдэг. Тэгэхээр энэ бол маш зөв мэдээлэл байх. За яглаа. За мөнх наран багшийн хувьд маань болохоор одоо онлайнаар хэлний курсыг явуулж эхэлж байгаа. Миний хувьд болохоор би өөрөө Германд амьдардаг хүн. Тэгэхээр яг ингээд хэлний курсуудынх нь видеонуудыг харахаар маш структуртай, системтэй, яг мэрэгчлэн хүн гэдэг нь харагдаад ярьж байгаа хүмүүс маш зэгцтэй харагдаад байдаг. Тэгэхээр орж ирж байгаа хүмүүс маань ихэнх нь хүүхдүүд байна уу? Том хүмүүс байна уу? Яаж хүмүүсийн мотивацийн бол одоо идэвхжүүлж сургаж байна вэ? За баярлалаа. Ер нь ал над дээр хөвчлэн дандаа насан турш хүмүүс орж ирдэг. Хүүхдүүд бол байдаг. Гэхдээ би 11-ээс доошх насны хүүхдгийг бол авдгүй. Тэр хүүхдүүдэд яг цахимаар онлайнаар хэлийг анхнаас нь ч юм уу эсвэл
дунд өвчнөөс нэхлээд заана гэдэг бол хүүхдийн хувьд өөрт нь амар тийм том дарамт шиг санагддаг байхгүй яа. Тэгэхээр хичээлээ ингээд онлайнаар үзэн, тэгээд тэрийгээ бичиж аваад өөрөө бие даагаад ингээд хүн ингээд хажууд нь зогсоод ингээд юм хийлгэж чадахгүй болохоор аюу хэцүү байгаа юм санагддаг. Тийм болохоор бид нь бол бүр бага насны хүүхдийг авдаггүй. Аа том одоо насан турш хүмүүс аль түр уянга агшин хийснээр яг зоригтой орж ирдэг хүмүүс байдаг ихэнх нь тийм. Яг өөрийнх нь амьдралд хэл сурах шаардлагатай бол чинь миний хувьд хэмэл герман хэлийг сурах шаардлагатай хүмүүс дандаа орж ирдэг. Энд чинь амьдрдаг ч юм уу эсвэл энд чинь цаашаа сурах гэж байгаа өөр яа гэдэг. Тийм хүмүүс ихвчлээ орж ирдэг учраас өөртөө цаанаасаа их мотивацтай орж ирдэг. Аа сурах ёстой ч гэсэн сурдаггүй хүмүүс байдаг. Одоо мөнгөө төлчөө. Тийм хүмүүсийг бол эхлээд би мэдээж ингээд арга байлын хэлж өгнө тэ яаж сурах уу, ямар таны амьдралд одоо ямар хэрэгтэй хэрхэн хилээ сайжруулах уу, яаж болохгүй байгаа зүйл дээр ажиллах уу гэж зааж өгнө. Аа тэгээд үнэхээр болохгүй байгаа бол sorry that's your problem гэж юм бол Дандаа ганцаарчсан сургалт яваад ганцаарчсан сургалт бол үрд үнтэй байдаг. Яг ганцаарчсан сургалтын дээр хүмүүс яг мотивацтай бол яг сурах гэсэн хүмүүс бол орж ирдэг. Өөртөө болохгүй байгаа тал дээр ажиллая гэсэн. За, нарагш хувьд болохоор яг Японд руу ажиллах хүчээр гарах гэж байгаа эсвэл гол бол одоо маш сүнсүү хүмүүс таны курс төрдөг шүү дээ тийм үү. Тэгэхээр энд хувьд одоо мотивац хувьд ямар байна вэ? За, миний хичээлийн одоо сурагч нартай идэвхжүүлдэг нэг юм нь болохоор зоригтой нь уйлдуулад тэднээс ингээд зоригжуулд мотивац өгдөг. За, ягаад хамгийн түрүүнд асуудаг асуулт маань ирэхлээ. Ягаад Японы сурч байгаа юм? Зорилго нь юу юм? Ягаад заавал Японыг сонгосон юм гэдэг асуултуудыг асуудаг. За, энэ асуултанд хариулж чадчихвэл за энэ хүүхд төр нь бол Японы явахын тодорхой, Японы явах энэ зорилгыг үнэхээр тавьсан юм байна. Өөрөх нь чин хүсэл нь юм байна гэж үзээд хичээлээ явж байгаа. Та ер нь бол Японы талаар ярина, түүх соёлынхын талаар ярина. Тэгээ Японд одоо ингэж сурснараа та нар ирээдүйд ямар амжилттай явах уу гэдэг талаар нь ярьж хүмүүсийг сурагчдаа мотивацлаад явдаг. Яг тэгэхээр манай сургалтын үндслэг бол аюу хоёр төвшө ахдаг байгаа. А нийтдээ 4 сарын хугацаанд хоёр төвшө ах. Нилийн урт хугацаатай учраас тэр иддэг нилийн удаан хугацаанд ажиллана. А нэг зорилго нь тодорхой бол тэдрэга 4 сарын дараа тэр ийм мэн аль хэдийн зорилготой хүрэх ихний алхамаа хийцэн буюу Япон хэлнийхээ анх шатны төвшийг хангасан байдаг. Аа тийм учраас зорилго нь тодорхой. За тэгээд сургалт нь сургалтаа явуулж явахдаа явуулаад дуусныхаа дараа тэднийгээ зорилгот нь хүрэхт нь одоо тусдын болоод ингээд сургалтаа явуулдаг онцлогтойгаа. За онлайн сургалтаа болохоор бас нэг давуу юм нь бол ярээндээ тулгуурладаг. Тийм учраас гадаад одоо Японд байгаа хүмүүс аягүй ярианы анги авдаг. Хамгийн түрүүнд ойлголцох нэг чухал хэлний юм чинь одоо бэрхшээл чинь бол ярих байгаа шүү дээ тий. Тэндээрээ тулгуурлаж өгдөг. Тэгж явахтаа хүүхдүүдтэй бас ингээд мотивац өгөөд ингээд зоригжуулаад явдаг байна. За баярлалаа. За тэгэхээр дараагийн асуулт маань болохоор хүмүүс маань одоо хэлний багш нар дээр тийшэлбэл курсүүдэд бүртгүүлээд ганцхан сар сурсны хадараа тэгээд ямар нэгэн концептыг дуусгал хөгөөш ажилтг харагддаг. Тэгэхээр энэн дээр та бүхний одоо харж байгаа өнцөг юу вэ? Энэ хүмүүс маань зөвхөн багшаар залгаад багшийн одоо удирдлагын доор явсаар байгаад энэ хэлийг мэдчих аваад бүтэн сурах ёстой юу? Эсвэл бол одоо өөрөө бие даагаад ганцхан сарын курс авчаад тэгээд өөрөө бие даах хэрэгтэй юм уу? Тэгэхээр энэ тал дээр за Тэмүүлэн багшийн маань бодол. Миний бодлоор болохоор жишээлх юм бол манай сурвалт болохоор 3-7 оны хугацаанд үргэлжлэлдэг, хэвгүй. Тэгээ 3-7 оны хугацаанд яг юу заадаг вэ гэх юм бол яг тэр төвчөндөө зүгээр яг хэрэгтэй, яг тэр төвчөнд яг одоо хэрэгтэй байгаа гэсэн л хичээлүүдийг нь багтаагаад нэг 15 хичээл болоод заачдаг, хэвгүй. А тэгээд хичээл дуусны дараа болохоор дараагийн төвчөнд суух хэсэг нь бол өөрсдийнх нь шийдэл. А гэхдээ миний өгж байгаа зөвлөгөө нь болохоор та нар дараагийн төвчөнд суухаас өмнө яг нэг хэдэн 7 хоног тий 2-3-7 хоног зүгээр энэ 30 өдрийн чаленж аямсан дуусчихаа. Яг гэх юм бол 21 хоногийн турш хичээл нь явлаа. Тэгмэд дахиад 9 хоног нөгөө чаленж нь хийх хэрэгтэй байна шүү дээ. Тэгийг бүтэн дуусгахын тулд тий. А тэгжиж миний бодлоор ягаад тэр нэг айгу зүв бэ гэх юм бол хүмүүс яг тэр төвчнөө ингээд бүрэн эзэмшээгүй юм биш, дараагийн төвчн рүүгээ яарч орох гэдэг хөхгүй. Ягаад гэх юм бол ингээд одоо жишээлх юм бол зүгээр гадуур
яг нэр нэрлэхгүй л дээ гэхдээ гадар зүгээр сургалтууд бол өөрөөс нэг тийм 6 оны сургалтууд ч юм уу 8 оны сургалтууд гэж байдаг шүү дээ. А тийм тэр нь яадаг вэ гэх юм бол маш урт хугацаанд ингээл хэдийн юм а дахин дахин давтаал ингээд баттаад явдаг учраас магадгүй тэр сургалтууд нь болохоор дараагийн төрснөрөө шууд ороход арай төрөмжтэй байж болох юм. А гэхдээ зүгээр миний сургалтын хувьд бол зүгээр өөрөө хөдөл ярьж байгаа байхгүй. Миний сургалтын хувьд бол зэрэг суунгута нэг хэдэн хоног яг тэргээ бүр үнэхээр мастер хэмжээнд одоо ашиглаж чаддаг эсвэл ярьж чаддаг те яриандаа оруулж чаддаг бичгээр оруулж чаддаг унших үедээ ингээд таньж мэддэг гэдэг ч юм уу. Тиймэрхүү хэмжээнд очсныхаа дараа дараагийн төвшөндөө суух нь арай үр дүнтэй. Тэгэхээр яг одоо нүг би даах уу эсвэл сургалтанд суугаад яваад ах уу гэдэг ч юм. Тэр тал дээр бол яг ингээд туйшрж нэг талыг нь сонгох бол дими. Зүгээр ингээд нэг төвшнийх суунгуудаа тэргээ тодорхой хэмжээнд сайжруулад бидааж явсныхаа дараа дараагийн төвшөнд суух ч юм уу. Эсвэл хэрэв үнэхээр бидаагад сурч чаддаг хүн бол заавал суралтанд суугаад байх шаардлага байхгүй шүү дээ. Үнэхээр бидаагад тэр мэдлэг нь бол энэ одоо ялангуяа англиний бичлэгүүд бол интернетээр хаасаг байгаа тий. Тэрийг үзээ зүгээр өөрөө хүн бас сайжруулж болох байхгүй. Тий. Миний бодлоор бол яг тийм байна. За тэгэхээр дахиад нэг ганцхан лавшуулаад яг энэ дээр зөвлөд нэг асуулт асуу тийм. Бэдагад явахлаар монголчуудын хувьд болохоор яг ингэж байна л да. Одоо европуудын хүмүүсийг харахлаар европуудын хүмүүс болохоор одоо бэдаг чадрууд нь маш сайжирчихсан. За одоо оюуныхаа потенциалыг сайжруулж байгаа мөртлөөс хажуугаар нь бэ бэлдраа сайжруулад ч юм уу тийм 2-3 зүйлийг зэрэг хийгээд явчихдаг байхгүй юу. За монгол хүмүүс төр харахлаар ерөөсөө яг тэр хөвшлөө өөрөө өөрчилж чаддгүй хүмүүс байна л да. Тэгээ нэг тийм 3 жишгийг юм зэрэг хийж чаддаг. Тэгэхээр тэр хүмүүст яаж зөвлөх вэ? Тэр чинь багшийн зөвлөгөөтэйгээр явахлаар өөртөө гоё болж байна, одоо л өөртөө гоё болж байна, ойлгоод байна гэдэг. Тэгэхээр курсээс гараад явчихлаар нөгөө рутинэ буюу ритмс нь алга болчихдаг шүү дээ. Тэр нь миний бодлоор яг багш сурагч хоёрын харилцаа гэхээс илүү юу ахаа зүгээр иргэн тойрны асуудал ах. Жишээлбэл бол одоо энэ европуудын хүүхдүүд яагаад одоо ингээд жишээлбэл бол Норвег ч юм уу, Швед ч юм уу улсын ингээд хүүхдүүд бол бүгд англитэй шүү дээ, тийм бүгд л англитэй. А тэгэнгүүт ягаад тэд нар багдаа ингэж бид шиг ингэж шантрахгүй байгаа юм бэ? Ягаад гэх юм бол угаасаа иргэн тойронд байгаа хүн болгоно англиар яж ах үед тэдтэй бас зүгээр нэг швед гэсэн ганц хэлээр ойлголцсон хооронд бас англи гэдэг хэлээр ойлгоч болох юм байна гэдэг ч юм уу. Тэр зүйлийг зүгээр нийгмээсээ ингэж ойлгоод авч байгаа. Тэгээд Монголд болохоор одоо жишээлх юм бол зүгээр нэг энгийн одоо за гэр оролж ийж хэлэхэд арай муухай олчихно л доо. Гэхдээ зүгээр одоо төвдч байсан хамаагүй нэг хүүхдийн найзуудыг нь харах юм бол бүгд англигүй байх юм бол тэр хүүхдээ англигүй байх магадлал нь хэр өндөр вэ? Одоо жишээлх юм бол би ингээд өөрөө нэлээ англи сайтай учраас манай найзууд иргэн тойронд яг бүгд над шиг ингээд англи сайн эсвэл англи тодорхой хэмжээнд сайн биш ч гэсэн яг англиар бол хүнтэй ингээд ойлгоцох хэмжээнд бол очсон байдаг хөөхгүй. Тэгэхээр миний бодлоор яг багчаас бол за яг тэдэрт яаж мотивац өгөх вэ гэх юм бол миний бодлоор жоохон нийлж байгаа хүмүүсээ ч юм уу тий эсвэл ядаж англитэй тиймэрхүү орчинд нь очооч ээ тий яг англитэй хүмүүс юу н хаана очиж ин эсвэл өөрөө яг ямархуу одоо хүмүүстэй ингээд нийлж болохоор байна. Шинэ клубд ордог ч юм уу, тий одоо ингээд эсвэл ороод баг янз бүрийн клубуд байгаа шүү дээ. Тэрүүгээр орчингоо сольж болно. Хүн яаж л яаж болс. Гэхдээ найзуудаа ямар ингээд хаянгуудаа өөр хүмүүстэй нийлэх гэсэн утгатай бол биш л дээ. Гэхдээ яг үнэхээр тэр хааш очихмаар тэр зориг чи юу юм бэ? Яг тэр зоригыг чин дагуу ингээд явж байгаа. Тиймэрхүү хүмүүс хаан цугларч ийн магадгүй тэдтэй оч нийлэх нь арай өөрт нь арай ашигтай ч юм уу, тий хэрэгтэй гэж болох юм. Үүнхэд бол. За мөхтарам багшийн хувьд болохоор би бол ерөөсөө ингэж бодож байгаа. Монголд анхнаасаа 10 жилийнхаа системд одоо миний л үед бол яг нэг юм хүний хараанд ор сурдаг. Одоо хийхгүй бол тэгнэ. Тэгээ энийг хийхгүй бол тэгнэ гэд. Яг тэр нь одоо ч гэсэн одоо манай хэлний курс орж ирж байгаа насан туршид ч гэсэн ажиглагддаг. Одоо юу гэдэг юм те өнөөдрийнхөө даалгаврыг оруулахгүй бол одоо 2 оны дотор өгөхгүй бол дараагийн хичээл орохгүй ч гэдэм юм уу. Тэгхийн бол ингэж юмаа хийдэг ер нь ихэнх нь тийм болохоор ерөөсөө тийм нэг ганцаараа биеэ дагаад юмаа сурыг ч юм уу одоо түрүүн тэмүүл маш их юм тийм зөндөө олон видеонууд ингээд англиний видеонууд байгаа YouTube дээр тийм нэг хүн ингээд дарахгүй болохоор угаасаа тэр юм хийх чадвар хинхтэн байдгүй. Одоо жишээ нь энэ гадаадд ирээд ихсэн сурж байгаа би энэ өөрө бас их сургуулаа өөр мэдлэгээр төгссөн. Тэгэхээр хэдэн семестр ч гэсэн аюу хэцүү нөгөө нэг одоо шинэ хичээл таслах юм бол хэдэн тастаа бол нэг семестрийг шалгалт өгөхгүй ч юм уу тийм юм байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө нэг Монгол хүмүүс ер нь ихэнх нь ихний хэдэн семестрт амар надгаардаг. Яг тэрнтэй адилхан хэл сурахд бас тийм хүн ингээд хийхгүй л бол чи ингээдгүй ш мөнгөд үзэн хамаагүй тэр хүнд бол ер нь хийхгүй юм байдаг. Тэгэхээр бас нэг юм гэх юм бол анхан шатныга төвшнүүдийг ер нь Монгол багшаар заалга бол хэлтрүүлээд яг бүр ингээд анханаас нь А нэг бүр анхан шатнаасаа бүр үсгнээсээ эхлээд Монгол багшаараа яаж дунд хүртэл заалгачаад
Тэгээд цаашаа одоо өөрийнхөө тухайн хэлнийхаа яг native speaker одоо хэлээр нь ядаг хүнээр заалах юм бол илүү үр дүндээ байдаг. Тэгэхгүй анхнаас нь шууд англиар ч юм уу, шууд японоор, шууд герман хүнээр заалах чад дутуу хагас мэдлэгийг олж авч байгаа нь ер нь л ажиглагддаг. Яг ингээд шууд бүрэн тархиндаа тэр бүх дүрмээ ч юм уу юм а буулгаж авч чадахгүй яг мэдээж яриан ч юм уу сонсохын сайжруу. Түүнийг дагаад дутуу юм мэдлэгтэй болоод үлдчихдэг. Юу гэвэл одоо дутуу сурчсан өмнө нь дутуу сурцаад дахиад тэр хэлээ улам перфект сурмаар байгаа хүмүүс мөнх нарын багшийн хувьд ямар зөвлөгөө өгмөр юм бэ? Тийм хүмүүс бол би ер нь анхнаасаа сураарай л гэж хэлдэг. Бүр ихнээс нь үү? Бүр ихнээс нь. Oh my god. Ингээд бүр ихнээс нь сураа мэдээж асуудал гарна те ингээд нөгөө үгүй шүү дээ эн чинь тэгдэг ч юм уу те. Аха. Чи өөр юм ингээд хэрэглэгддэж тийм тэргээ тийм дискуссион бол гарч ирдэг. Наадхаа ингээд хайчаа. Ерөөсөө ингээд мэдхгүй юм шиг анхнаас нь энийг ийм байх хэрэгтэй гэдгээр нь хүлээж авч ихнээс нь тэгж сурлаа. Би бол тэгж нэг хүнтэй ажилласан. Бүр би хоёр бүр агсан ондагсан гэдэг үү тийм дөрвшний хүнтэй. Тэгээд бүгдийг ингээд аваашаалтнаар бүгдийг ингээд хааж агаад эхнээсээ ихэл тэр л хамгийн үр дүндээ түүнээс дундах нүхээ ингэж нөхөн гэдэг бол бүр их цаг алдсан. Тэгээд битний төвшин өсрээрээ гэж хүмүүс бас хэлмээр байна. Анх шатанд явж байгаа шууд оо би дунд шатыгаа өөрөө хийчнэ гэнгүүт шууд агсан руу ордог ч юм уу тэгээд хэдэн сарын дараа ихэм бол дунд нь дахиж өмүүлтэйгээд буцаад нөгөө төвшин нөгөө буунаа Тэгээ нөгөө төвш нөгөө бод дахиж ихлээд ингээ бүр их цаг хугацаа мөнгө төгрөг бүтэмаараа шатдаг. Тийм болохоор түр яг тэмүүл машин хэлсээр нэг курсээ дуусгаад манай курс чинь 4-7 хоног. Нэг курсээ дуусгаад жоохон пауз авч агаад тэрийгэ бүрэн өөр юм болгочоод дараагийн курст ороод ингээд яваарэ. Аа. Жаарлаа. Уянгагш руу орё. Аа яг түрүүний хүүхдүүдийн гутины буюу одоо нөгөө амьдралын хөвшил байна шүү дээ. Тэгэхээр танд тийм юм мэдрэгдэж байна уу? Тэгээд тэр талаар ярихгүй юу? Аа. Тэгээ яг түрүүний хоёр багштайгаа мөнх наран багш тэмүүлэн багш хоёлантай нь ерөнхийдөө ярьсан юмнэр нь санал нь илж байна. Тэгээд миний бодлоор бол бас тийм хүүхдүүдийн нөгөө бие даах чадвар дээр болохоор нөгөө багш нэсгүй бол яг юу хийдгийг заагаад тэгээ нөгөө өөрийн гэсэн өөрөө нөгөө нэг юмыг ингэж санаачлахаар хийдэг тийм чадвар бол тотмог гэж харагддаг. Тэгээд системийн ч гэсэн угаасаа тэгж хүмүүжүүлээд байгаа гэх юм уу. Тэгэхээр угаасаа системээр хүмүүжүүлж байгаа хүмүүс системээс гарахтай яг тийм ирэл гарна штэ тий. Тийм болохоор тэр бол би даах чадвар гол нь тотмог болохоор цаашаа хэл гэдэг чинь би даа сурна штэ мэдээж хин нэг ингээд яг нөгөө толгойд нь шууд орчихгүй штэ мэдлэгүүд нь тий. Тийм болохоор ер нь хүүхдүүдийн хувьд тийм. За том хүмүүсийн хувьд болохоор бас л нөгөө системээс гарсан буруу системээс болол буруу хүмүүс гараал байгаа шүү дээ. Гэхдээ мэдээж замд нь өөртөө туулж ажилладаг хүмүүс олол шал өөрөөр одоо өөр өөрийгөө ингээд засаад явчихдаг. За тэгэхээр ерөнхийдөө тэгэхээр би даах чадвараа хүн өөшөө өөртөө яах хэрэгтэй юм байна. Тодорхойлох гэх юм уу? Одоо жишээ нь хэрвээ чи өөрийгөө би даах чадвар сайтай гэж үзчихвэл өөрө би даагад хэлийг сурч болно. Гэхдээ миний бодлоор болохоор нэг хэлийг сурцсан бол хоёр дахь хэлийг сурахад би даагаас сурахад бол асуудалгүй. Ягаад гэвэл чи өөрө тодорхой хэмжээнд өөрийнхөө сурах арга барилыг олцоод тэрийг сурсан гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр нэгдүгээр тийм байгаа. За хоёрдугаар дараа нөгөө суура яаж тавих вэ гэдэг ааштай, тийм. Суурийг бол багшаар тавиулсан нь бол хамгийн зөв. Тэгээд багштай маш сайн багшаар буюу тутуу мэдлэгтэй биш эсвэл бол хэлнийхээ тогтолцоог бүрэн биш тутуу хагас ойлгочоо тэгээд тэрийг нэг эн тэндээс нь одоо өмөлцөмөл заасан биш яг ингээд тогтолцоо системээ ойлгочоо за эн чулууг доор нь тавьчих юм бол ингээд дараагийнх нь ингэх юм шүү гэд тэр тогтолцоогоо тухайн хэлнийхээ хувьд сайн харж чадсан. Тэгээд түрүүний нөгөө сүүлийн асуулт болохоор буруу тавьснаас болоод ямар хорвшиг гэдгийгсэн штэ тий. Тэрнээр бол мэдээж мөнх наран багштай ижилхэн хэрвээ буруу тавиад олон жил одоо Монголд бол ийм хүмүүстэй их таардаг штэ тий. Нөгөө айгүй олон жил англи хэл үтсэн. Гэтэ юу ч мэдэхгүй өөрийгөө ч танилцуулж чадахгүй гэсэн хүмүүстэй байдаг тий. Тийм хүмүүс бол эхнээс нь сурах хэрэгтэй. Угаасаа нөгөө хэл сурахыг ч одоо нэг байшин гэж үзэх юм бол доорх суура тавиаггүй бол тэгэл тэр чинь харцгаа нүрээ нураал унана гэсэн үг. Тийм учраас ер нь бол эхнээс нь сурсан зүг гэж боддог. Би ахад нь лавшуулаад танаас нэг асуулт байна. Улсын сургууль, баг сургуульд ажиллаж байгаа юу? Улсынхад бол ажиллаж үзээгүй. Гэхдээ
Улсын сургууль болохоор бага сургуульд англи хэл үздэггүй 5 дугаар ингээс үзэж эхэлдэг байхгүй юу? Тийм. А тэгэхээр 5-аас 12 хүртэл үздэг. Тийм. Юу хувийн сургуулиуд бол за ихэнх нь 3-аас дээш, 2-оос дээш ангиуд нь шууд үзээд эхэлдэг. Зарим нь бол 1-ээс үздэг байдаг. Олон улсын сургуулиуд бол агуулсан англи хэл нь юугар англи хэлээр орчдог болохоор баг монгол хэлээс орох хэрэгтэй. Би ерөнхийдөө дунд сургуулийн хүүхдүүд маш их англи хэлний суур мэдлэг сайтайгаар монголоор хэлж байгаа гэсэн. Тэгэхээр хувийн сургуулиуд бас нэлээх байдаг бах тийм Монголд дунд сургуулиуд. Тий, одоо ер нь хувийн сургуулиуд маш их болсон. Тэгээд дунд сургуулиас хүүхдүүд аягүй сайн хэлтэй гарч байгаа. Нэг байтугай хэллэлтэй төгсдөг болсон. Сүүлийн үеийн залуучууд тэгэхээр хэдэн жилийн дараа гэхэд хүмүүсийн хэлний мэдлэг залуучууд хэлний мэдлэг бол шал өөр төвшөнд очсон байх болно гэдэгт бол итгэдэг. Ер нь хэлний багш нарт дунд сургуулийн хэлний багш нарт юу гэдэг вэ? Хүүхд хэдээс хэдэн нас хүртэл хэл одоо потенциалтай байдаг вэ? Хэдээс хэдэн нас гэхээр хэдэн наснаас эхэлж үү? Хэдэн наснаас эхэлж хэдэн нас хүртэл ерөнхийдөө тэр 2-оос 3 хэлийг хурдтай сурах одоо потенциал боломжтой байдаг вэ хүүхдэд? Тийм, ерөнхийдөө тийм яг заасан тодорхой юм байхгүй. Гэхдээ сургуулиуд дээр бол 2 хэлийг зэрэг заагаад явдаг сургуулиуд ийм хүмүүс сургуулиуд бол зөндөө байдаг. Сонголтоороо 2 дахь хэл нь эхний хэл нь англи хэл, тэгээ 2 дахь хэл нь Хятад, Солонгос нэг цаагддаг юм аа. Япон гэх мэтчлэнгээр илүү хэрэглэн өндөртэй хэлнүүдийг хүүхдүүд өөрсдөө сонгож сурдаг. Тэгэхээр ер нь бол 2 хэл бол нормал гэж ойлгож байна. За баярлалаа. За нараа өгшөн баг. За түрүүний асуултан дээр таны бодлоор юу гэж хариулах вэ? Гадны хэл сурч байгаа бол ер нь суурь Монгол багшаараа анзуу гэж явж байна. За Японы хүүхдүүд одоо хэлний бэлтгэлээр буцаад биднэр лөө Монгол шинэрлүүгээ хандаад энэ ч нөгөө суурь агдаагүй тэг Японд очиод Япон багшнаар заалгаад ахлаа нөгөө хичээлээ дөрмөө ойлгов. Тэгээд очиос буцаад нөгөө Монгол багшнаа ингээ дөрмөө ойлгов гэдэг. Асуудал учраас эхнээсээ гадаад явхаас өмнө ч юм уу явхаас өмнө Монголдо маш сайн Монгол багш аягүй сайн тавилах суурь буруу тавих юм бол гайшаана нүг академик төлөвлөх хугацаа маш хэвчэн дээ дунд нь өөрөө шантантай ойлголоод ирэхлээр хүн чинь шантраа. За тэгээд тэрийг сайжруулахын тулд өөрөө орчин бүрдүүлэх хэрэгтэй. Одоо Монгол байгаа яг өөртөө орчин бүрдүүлэх бол Японд шиг нэгдэс ингээд чих хонгох зүйл авч Японоор яриад ахм. Өөртөө орчин бүрдүүлэх нь төр бүр хичээл автах хэрэгтэй. Японд Японы нэг онцлох юм нөө ханд гэдэг аягүй хэцүү л байгаа тийм. Хинт аягүйх цаарцаа ордог. Тэгээ бид нар хандны орны хүмүүс биш учраас ханд сурж аягүйх нэлийн ухаардаг ба. Тэгээд өөрийн хуваарь өөр чиглэлээр өөртөө байх нь статис сурж байгаа аягүй чухал гэж бодож байна. Тэгээд өөрөө буруу тавснаас бод яах вэ гэхэлэр хүмүүс эннээсээ бол аягүй дундаас болдог төсөлхөө хандлаа. Одоо би хичээлээ чадах, энэ хэллийг сурах чадахгүй байна ч үгүй. Тэгээ мөрөөдлөөс бууж өгөх тохиол зөндөө очж исэн учраас суурь тавьж багшлсан, суурь тавьсан хүн бие аягүй болгоод тэн дээрээ маш сайнчлах хэрэгтэй гэж үзсэн. За баярлалаа. За баярлалаа. За ерөнхийдөө бол миний асуулт ингээд сүүл рүүгээ орж байна. За тэгэхээр дотор одоо ингээ гаццчихсан хүмүүс ороод ирчихсэн. Одоо юу гэдгийг тухайн хэлнийхээ төвшнгөөс цаашаа явахаар болчихсон. Гэхдээ мотивац аягүйх сайтай. Тэгээ яаж одоо ажиллахаа мэдэхгүй. Тэгэхээр тэр курс руу ороод ирсэн байхад та бүхэнд тийм хүмүүс таарчсэн байж магадгүй. Тэгэхээр яг тийм хүмүүстэй яаж ажиллах зүгээр үү? За тэгэхээр нэг би яг нэг жилийн өмнө анх эхэлчих та болохоор зөвхөн дунд төвшнөд заах гэсэн байсан байхгүй. Ягаад гэх юм бол тэрнээс өмнөх төвшнүүдэд ерөөсөө заах заадсаа одоо туршлагагүй гэх юм да. Би яг нүүр гадаад оюутнуудад л заадаг байсан учраас тэгээд тэр оюутнууд нь бүгд яг нэг тийм дунд төвшөнтэй байсан. Тэгээд яг тэр үед яажсан байх юм бол дунд төвшний нэг одоо intermediate plateau гэж нэрлэгдэх хэлтэй нэгсэнд бол одоо дунд төвшин дээр нэг гаццсан нэг тийм их хүмүүс аягүйх орж идэг байхгүй. Тэгээд миний бодлоор яг уу нэг жилийн турш одоо ингээд заалаа маш олон алдаж онжис үед байна. Тэгж яхад яг нэг юм сурсан юм intermediate төвшөнтэй ингээд бүр яг бат intermediate ч тийм зүгээр ингээд нэг дүнгийн данган болоод нэг intermediate болсон хүмүүс биш. Тэр хүмүүс болохоор яг ингээд дүрм заах ч юм уус шин үг заах бол нэг амар ингээд үр дүнгүй юм санагдсан. Миний бодлоор яг дараагийн төвшөнд очихын тулд яг юу хийх хэрэгтэй юм бэ? Ямар хуу аргууд
үзэх ёстой юм бэ гэсэн тийм аргачлал заах нь айгүй үр дүнтэй санагдсан. Тэгээд ер нь бол одоо яг intermediate түвшин дээр яг заахтаа болохоор би ямар нэг ингээл за энэ ингээд intermediate түвшний дүрм эсвэл энэ upper intermediate түвшний дүрм гэж ерөөсөө заахгүйгээр одоо яг ингээд үйлбэрийн бүтцүүдэр илүү сайн ажилтдаг гэдэг ч юм уу тий эсвэл ингээд унших сонсох тал дээр нь илүү ингээд яаж одоо нэг тийм хүнд хэцүү өгүүлбэрүүд ингэж ойлгож өөрсдөө тэрийг бичиж эсвэл ярьж сурах вэ гэдэг ч юм уу тэр аргачлалыг нь илүү сайн заагангууд нөөдөл нь болохоор ингэж хүлээж авах нь илүү сайн байдаг. Яагаад гэвэл аль дэний мэдсэн юмыг нь дахин арай жоохон хүндрүүлсэн аргаар эсвэл нэг өөр аргаар заах бол нэг амар тедэрт сонин санагддггүй юм шиг. Ер нь бол яг ингэж фидбек авч яхад бол нэг сонин санагддггүй юм шиг санагдсан. Тэгэхээр миний хувьд бол яг зүгээр миний заах аргачлал бол яг тиймэрхүү төвшин төвшнөөс нь хамаарад яг юу заах нь бол өөрчлөлтөө явцдаг. Зөөр ингээд дандаа л нэг элементэр дээр дүрм зааж байгаа бол интермедиат дээр ялгаагүй ингээд дүрмээ заасаар л байх юм бол нэг амар үр дүнгүй юм шиг. Харин яг төвшөнд нь тааруулаад хичээлийг нь жоохон тохируулад ингээд жоохон хүндрүүлэх хажуугаар бас аргасалт заах юм бол илүү үр дүнтэй юм шиг санагддаг. За би дахиад Тэмүүл Мөгшөөс нэг юм асуух юм. Маш их энерги гаргаад хүмүүсийг заада хийгээч хүмүүсээ гэл ингээл аягүй их олон баг өдрө болгон аягүй тийм мотивацион юмнуудыг бичдэг байхгүй тэр их энерги яаж гарч ирж байна амар гой бүр ингээд хүнд юм зааж ойлгоол би бол одоо ингээд нэг өдөр заад нэг өдрийн тал заагаалт дараагийн 7 хоногт бол ажлын өрөө рүү орч ирэхэд ч дургүй үрдэж ёо заад бэлээ ингээд тэр мотивацион танаас хаанаас гарч ирж байна. Яг сайн нэг хэсэг би 75 хард гэдэг нэг тийм чаленж дуусгасан. Энэ бол нилээх явуулаад эхлүүлээд дуусгахгүй хаяал нэг жоо дуусгах жил байсан л да. Тэгээд яг тэнчээрээс тэр болохоор зүгээр 75 өдрийн турш ингээд бас нэг 5 зүйлийг хийн. А гэхдээ тэр 5 болохоор англи хэл биш. Ингээд дасгал хийх, усуух, дайет хийх, янз янз ингээд тэгэл ерөөсө 75 өдрийн турш ерөөсө ингээд уухгүй мухгүй гэж амар хэцүү байхгүй. Тэгээд яг трийг хийж яхад болохоор ингээд надаа ингээд айгүйх ингээд ойлгот гэх юм уу да ингээд оо за ер нь ол ингээд ийм байж тээ хүн ингээд ийм үед ингээд шантарчаад идэм байх ч юм уу эсвэл оо ингээд идэм байх ингээд зүгээр яг ойлгосон юмудаа л бусдад ингээд хуваагаад хуваалцаа явцдаг гэх юм уу да. Тэгмэд яг тэр 75 хардын чаленжлаас нэгсэнтэй 31 чаленжийг гаргаж ирсэн бохгүй арай богинохан ч гэсэн яг үр дүн нь бол яг адилхан хүн ингээд зүгээр ингээд англ зүгээр одоо тэр 75 өдрийн турш дасгал хийж одоо энэ бохгүй. Тэгээд 75 өдрийн турш зүгээр ингээд дасгал хийгээд гоё биетэй болох гэсэн зорилготой биш. Яг ингээд өөрийгөө таньж мэдэх одоо тэр зорилгоо тодорхойлох мэлх тийм ингээд хөв хөний үйлсэл талаас айгүй хөгждөг. Тэгээд тэр 30 хоногийн чаленж бас яг тийм зорилготой бохгүй. Зүгээр ингээд нэг англ сайжруулалаа ингээд окей гэдээ дуусах биш. Бас тэрний дараа нь болохоор бас айгүй их юм ингээд ойлгож авсан гарч идэг. Тэгээд тэрийг яг нэгс нь тэрнээс гарч ирсэн одоо тэр сургаалууд гэх юм уу да. Тэдрийг л зөөр ингээд хуваалцаад тэгээд үгүй ингээд ирүүл байснараа дасгал хийснээрээ тууштай ямар нэгэн зүйлд ингээд тэмцснээр зорилгоо бодлоор ингээд хичээлснээрээ болохоор яг ямархуу асуудлууд тулгардыйм бэ? Ямархуу ингээд гой мэдрэмж авдсан бэ гэдэг ч юм уу эсвэл ямар ингээд сайхан амьдралтай ч юм айл заргалтай байж болох юм бэ гэдэг зүйлийг нэгс нэгэд хүмүүст ойлгуулах зорилгоор л ингээд амар ирч хүчтэй ярах гэж оролдог байхгүй. Тэгээд яг зарим үед бол үнэхээр ирч хүч нь гарахгүй ингээд уцаа бариа л ингээд гэхдээ бах юм яргуута сүйд нь уцаа тайнгуута ингээд жоохон амар шууд ингээд унтардаг ч юм уу те. Тиймэрхүү үед бол угсаа зөндөө байдаг. Яагаад гэх юм бол бас айгүй олон хүмүүс дагж байгаа, олон хүмүүс бичлэгийг үзэж байгаа гэдэг утгаараа би ингээд нэг ингээд заманыхан тасалаа хийгэрээ гэдэг ингэх юм бол заманыхан одоо ингээд тасалаа хийгэрээ амар гоё шүү гэх юм. Яг аль нь илүү сайн бай те. А гэхдээ яг нэг юм нь бол зүгээр ингээд хутлаагаасаа ингээд гингүүдээ ингээд ингээд энэ тиймэрхүү шилжилт бол байхгүй. Үнэхээр ядраад юм хиймээргүй бичлэг гаргамааргүй үед бол зөндөө байдаг. Тэр үед нь болохоор зүгээр мессеж болохоор хүргэхээр хүргэн гэхдээ арай жоохон таймнаар хүргэдэг юм да. За манайхан гайс тэгэхээр нэгсэндээ ийм байна ба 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 гэд. Тэгэл яг тэр үеийн энергиэрэл айгүйх ингээд яах гэж оролдог. Тэгээ энерги нь бол хаанаас гарч идэг вэ гэх юм бол дасгал хийгээд хүн уус ингээд Google ирэнгүүд ингээд амар ийм ингээд допамин нэтри ялгаад гоё болд нь штэ тий. Тэгэл тэр үедээ ингээд за энэ боломжийг ашиглаад гоё бичлэг хийчихээл тэгэл бичлэг хийгээл постлчаад байдаг. Тэгээд яг нөө 75 өдрийн турш нэгсэнд 75 бичлэг л гарч байгаа гэсэн үг л тэгэл. Дасгал хийжэл ирчихвэ гэдэг болохоор. Тийм. Тийм. Би ерөнхийдөө ингээд Тэмүүлэн багшиг дагаад одоо 3-4 сар болж байна. Яг ингээд одоо маш Европын орнуудад одоо тренер гэж хүн байдаг. Тухайн одоо коучинг хийгээд өндөр төлбөр төлүүлээд гэхний төлөө ажилладаг. Тэгээд эндээс бас энерги гадаг. Тэгэхээр би бас ингээд харьцуулаад хараад хаар Тэмүүлэн багш болохоор яг сэтгэл зүрхнээсээ бүгдийг ингээд үнгүү тий за хүн өөр өөр дээр ажиллаад практикаас би ингээд харсан юм аа ингэж шүүгээд маш их тэр
өөрөө туулсан тэр процессуудаа ингээд дандаа яриад яваад байгаа байхгүй. Тэр нэг аягуугаар таалагдсан. Бүр яг сэтгэл зүрхнээсээ бас манай монголчууд энэ хөө бичлэгийг үзэж байгаа хүмүүс тэр вебсайт руу нь одоо юу гэдэг юм те чинэл рүү нөрөө доороос нь дэш нүгүүлгээ тараарай. Тэгэх юм бол аягүй их мотивац анаа. За баярлалаа. За уянгаа хөгшин маань хувь талхлаар за тэр гаццсан хүмүүстэй яг юу гэж хэлмээр байна вэ? За гацал та ерөнхийдөө явагдах юм нь бол нэлээ intermediate явт юм болов уу гэж бодоод багчаа intermediate-с дээш elementary дээр очоод гацаад дээшээ гарч чадахгүй бэ гэвэл одоо өөрөө хэрэглэхгүй байгаа л гэсэн үг л дээ тийм. Тэгэхээр тухайн хэрэглээ хэрэгцээг үүсгэнэ гэсэн. Elementary түвшин дээр тодорхой хэмжээнд нөгөө суурь ойлголтоо авчлаа. За intermediate дээр очихдоо бол тодорхой хэмжээнд хэрэгжилж ижил очно штэ тухайн хэмжээ тийм. Уншах бичих юу вэ те дүрмээ багшаараа заалгаад ингээд бүх зүйл нь хослонгуудлаа түүнийгэ кино үзэхдээ ном уншихдаа за эсвэл өөрийнхөө сонирхлоороо юм хийхдээ те эсвэл гадаад найзтайгаа ярилцахдаа гэх мэт зүйл хэрэглэн дунд интермедиат ороод явчихна гэсэн үг. За үнэхээр бас багшаар заалгаад яг интермедиатэд очиж байгаа хүн бас байгалах те хүн болгоом чи өөр өөр юм чинь. Тэгэхээр цаад интермедиатаас цаашаага явхад бол нэгэн хүн дэдэх байх гэж утсан. Ер нь бол интермедиат гэлтгүй нэг төвшнөөс нэг төвшн рүү шилжих шилжилт бол нэгэн хүнд. Тэгэхээр түүнийг хийхийн тулд түлхэж өгөх, мотивац хийж өгөх хүрээлэл найз нөхөд байж болно тий. За эсвэл багш байж болно. За эсвэл чи өөрөө өөрийгөө мотивацшуулж тэр хэрэгцээг үүсгэх л хэрэгтэй гэж бодож байна. Ер нь бол хэрэгцээ гэхээр одоо жишээ нь одоо би интермедиат, апер интермедиат дээр гацаад advanced руугаа очиж чадахгүй юм гэж бодоход хэрэглэхгүй байгаа учраас тэгж байгаа байхгүй юу. Тэгэхээр өөрийгөө шахаад одоо мэдээ маш хүнд хүнд мэдээ үзээд түүнийгээ өөрөө ингэж retail хийж ярих ч юм уу те. За эсвэл маш хүнд хэллэгтэй ном уншаад түүнийгээ бас одоо book review бичих ч юм уу ингэж хэрэглээнд оруулаад тэгжиж л яа. Тэрнээс ш practice makes perfect гэдэг нь шүү дээ те. Зүгээр сууж байгаа л нэг төвшин ахичихгүй нэг өдөр басаад ирэхэд тэгэхээр practice makes perfect ба. Тий. За баярлалаа. Уянгаа хөгшөөр бас харахад бол манай уянгаа хөгшөөр хүүхдтэй төсөн мөрчөөр давхар хэл сураад явчихсан. Сая герман хэл сураад те. Аялал маялны хувьд бол айгүй их орч хэрэгтэй. Маш англи одоо аялалтай байжсан аа. Над дээр уянгаа хөгш маань явсан байхгүй. Англи тэгээд маш хурдтай сайжирсан шүү дээ. Өөр төр айгүй мэдгэдэхүүд тийм. За мөн дараа багшийн хувьд маань агшин төвшний хувьд та агшин төвшин болохоор ингэдэй. Одоо ингэж хүмүүс яг орж ирээд тийм гаццсан хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд B2 руу ч юм уу, дээшээ одоо бүр хамгийн дээдлийн хоёр төвшин рүү овлоо гэхэд ямар нэгэн байдлаар тиймэрт шин дүрм заахгүй. Би бол ер нь бол орчуулгын дээр нь илүү их ажилладаг. Одоо хам текстийг ч юм уу том бичвэрийг орчуулдаг, орчуулах орчуулгатай өгүүлбэрийн задрага ажилтулдаг. Аа, ямар гоё юм. Энэ өгүүлбэр ямар цаг дээр дотоод байгаа одоо объектууд, төсөвхүүнүүд нь ямар төсөвхүүнүүд байна? Үйл үг нь яаж өрсөн байна гэдэг нь бүгдийг задлаг. Ямар холбоос орсон байна гэдэг юм уу? Тэгээд буцаагаад Германаас Монгол руу тэгжсэн бол Монголоос Герман руу орчуулга хийлэгдэв. А тэгээд Монголоос Герман руу сайн нөгөө нэг одоо чи монголоор юм олон талаас нь бодож чадахгүй хүн за герман руу текстээ яг бичиж чадахгүй өөрөө гаргамаар байгаа санаагаа бичиж чадахгүй гэсэн. Тийм болохоор айтал олон герман текст орчуулж чаад цаагаад германаас нь монгол руу болох нь гэсэн үг. А тэгэхээр юу гэсэн үг? Монголоос герман руу, германаас монгол руу ингэ шилжилттэйгээр орчуулах үү? Эхлээд бол эхлэн германаас монгол руу орчуулдаг. Тэгээд ерөнхийдөө ингээд том одоо агшин төвшний текстүүд энийг бүтэс гараад ирэх штэ хүн ер нь их хвчлэн ийм юм билдэм байж гэдэг юм уу ингэдэм байна гээд тэгсэн үед нь цаад Монголоос Герман руу орчуулга хийх юм бол үр дүндээ байдаг байхгүй тэгэхгүй шууд Монголоос Герман руу орчуулга хийлэгчгээр нөгөө нэг герман текстийнхаа бүтцийг мэдэхгүй хүн жоо дөрч хүлдэг юм болохоор ихэд герман текстийн бүтцийг сулгачаад тэгээд зөрж орчуулга хийлэгдэв. За баярлалаа. Нараагш юм тусглаа. Одоо хан золвол маш хэцүү гэж та хэлсэн тийм үү? Тэгэхээр ямар язгуурыг хэлнэ вэ? Тэгээд дунд төвшний хүмүүс яаж сайжруулах хэрэгтэй юм байна гэсэн хүмүүс. Аха. Япон хэл болохоор яг 5 гин гэж шоктын тийм. Тэгээд энэ бол дунд дэш N 5 төвшин гэж хэлдэг. Тэгээд хүмүүс нэг N3 дээрээ ингээд дунджаас дэш төвшин дээр ирээд гацчихдаг. Тэгээд
Тэрийгээ сайжруулахад бол хүн хүнийх нь өөртөөх нь арга байдлаа өөрчлөх хэрэгтэй гэж бодож байна. Одоо илүү сонирхолтой маягаар өөрийгөө хоббигоор илүү нэ сайжруулах. Одоо контент үүсгэхдээ бол тэрийгээ япон дээрээ гэдэг ч юм уу өөрийнхөө сонирхолтой хоббигоор хилээ одоо тийм төвшин хөвлөж олно. Тэгээ мэдээж ханзаал үзээд ах хэрэгтэй. Тэрний одоо хандны янз бомнууд гэж байгаа шүү дээ. Академи төвшөнд өрхлөөр интернетээс ч гэсэн хаагддаг. Тийм хандан дээр баярлалаа. За баярлалаа. Үзэж авсан баярлалаа.